За ингээд ирчүүд ийхүү ярьсан байдгийн подкаст маань эхэлж байна. За тэгээ бид бол нэлээд хэсэг хугацаанд нэлээд завсраллаа. А тэгээ завсарсныхаа араас бас яг энэ завсарлаж байгаа хугацаанд бас нэлээд их юм боллоо. Тэгээд очроо маань бас нэлээд сайн суурьшлаа. Би ч бас нэлээд сайн сошиал дээр бас нэлээд сайн үзэл бодолтой үнэн ч хэвээр байгд нэлээд адлагдлаа. Тэгээд өвшөө маань бас тэрүүгээр бас нэг бүтэн эрстраны хүл дээр нь босгоод одоо ингээд дараагийнхаа ажил руугаа бол одоо орсон байдгийг тий. За тэгээд энэ хугацаанд сонир сайхнуудаа нэг базаад яриад эхлүүл яадий. За очроогоос эхэлхөө. За тэгээ за Монголд ирээд 3 сар 4 сар болчихов. Бараг 5 сар жолох гээд байна уу. Нэг сар нь бол карантинд үзтээ тий. Тэгээ нэг сар нь бүтэн карантин чинь. Тэгээд ирлээ. Тэгээд ямар ч хэсэг хүүгээ сургуульд оруулаа. Манай хүн ажил төрөлдөө эргээд орлоо. За тэгээд нэг байр тохижуулна гэдэг яг ид нүсэр ажил дунд одоо явж байна. Ямар хэцүү юм бэ те. Ашиглалтанд орсон юм уу? Ашиглалтанд орсон. Тэгээд ялж байгаад ашиглалтанд ороод бид хоёр чинь нэг айхтар. За ингээд орчих байлгүй тэгэл обомобогоо энэ өнгийг тэр өнгийг хилцэж аваачаад буруу обоо наагаад тэгээд бүх обоонуудаа хуулаа дахиж засвар оруулаа дутуу юмнуудыг хийлгээ тэгэл тавилга мавилга сонгох электрон бараа сонгох гээд бүр үнэн одоо бүр ялангуяа энэ сүүлийн 7 хоног л шүү дээ үнэн завгүй бүр ингээд юу болоод байгааг мэдэхгүй л өнгөрч штеп их ч стресст чим их муутлцж байгаа юм шүү дээ дөлгөөнөө тэр чи их муутсан да. Тэгээд Америкийг санаж юм гэхгүй юм. Ер нь бол жоох юм. Тиймэрхүү л байна шүү дээ, тий? За. Түл өстэй маш их ажилттай байгаа юм байна да. Өстэй үнэн маналцуулж байна нэрээ. Тий. За тэгэл тэрний ард гарна да, гарна утгахгүй. Утгахгүй гарах үз. За төвшөөгийн маань үед юу болж байна хөө? За төвшөө өчигдөр номын нээлттэй хийсэн. За. Энд би нөө чартраа нэг хідэн ном авцгаа хідэн ном авчирсан. Өчигдөр номын нээлттэй хийгээд номнуудаа борлуулаад дууслаа. За өчигдөр амьдралдаа анх удаа эмэгтэй хүнээс цэцэг авч үзлээ. За. Цэцэг авчихсан та айгүй сонир юм биш үү? Би одоо амьдралдаа анх удаа хүнээс цэцэг авч үзсэн. Авчир айгүй сандарт юм байна шүү дээ. Яг яах хүлээ гэж таар. Тэгэл үнэртлээ нөгөө цэцэг. Үнэрлээгээ. За. Гратим боллоо. Номын нээлтээс тийхээрс хүмүүс ч ачаал бүгд л дүүж бас хой ирд юм байна. Тэгээд. Үлдэм сайхан нээлттэй ямар ч байсан нэг ном бичснийх гээд нээлттэй өчигдөр хийгээд ажгүй сайхан хөөх юм болоо л тэгэл дуусчлаа та. Онцгийн сонирм гэвэл нэг тиймэрхүү байна. Бусдаар тэгэл ажил гэрдээ ажилдаа явал. Одоо нэгдгээс хүүхдүүдийн нөгөө хичээлийн амралт эхэлж байгаа 7 хоног. Оо за. Би тэгэл хүүхдүүд 7 хоног гэртээ байна. Бах нэг тиймэрхүү сонирм байна даа. Өөр ч онцгийн амгүй л нам чи. Нэр номын одоо жишээ нь Монголоос хүмүүс авыг бол хаанаас авах вэ? А бас над ойрх одоо ойр хавьд байгаа орны улсууд монголчууд авыг бол хаанаас авах вэ? Тэрийг нэг хэлээчгүй. Монгол оклоцгийн юм байнас тэгэд аз хур интер номд уулна өгсөн тэгээд хүн авах гад очихоор олдохгүй байл гэж хэлээд тавьж байгаагүй юу салбаруудаар нь тээ. За. Тиймэрхүү юм бас байх шиг байна. Тэгэл хүмүүс байж байгаа юм гээд тэгээд яг өгсөн ном нь олвол байгалах шиг байна тэгээд аз хур интер номд бол ерөнхийдөө өгцөн байгаа. Тэгээ бүклолд байгаа. Бүклол барыг найдвартай юм уу да? Тэр нь өнгөө нөгөө хүргэд өгчтэй юм лээ шүү дээ. Тэгээ уцаар уцаад. Май 20 66 67 дугаар байсан баг шүү. Тийш уцаад л хүргэж авч болох. Тийш яваад байна. Заад. Тий хүмүүсээс маань авчлаа гэж сэтгэлдлүүд ирж ий. Тиймэрхүү л байна дөө. Зөв зөв. За. За миний хувьд бол яах вэ? Тэгэл өнгөрөх хугацаанд юмнуудаа нэлээ хийгээд контентуудаа бол хийгээл явж ирсэн. Тэгээд замд нь яах вэ? Охин маань нэг жоохон
асуудал болоод тэгээ хүүхдийн минь харж эсэг компанитай жоохон хувь хүнтэй нь компанитай жоохон асуудал. Одоо бид нар чинь компаниас үйлчилгээ авч байгаа юм чинь мэдээж компанид хариуцлага одоо мэдээж нэхэх нь зүв биз, зүү хэрэг үсттэй тий. Нэгдүгээр тэр талаасаа бодож байгаа. Ямар ч компани, ямар ч аж ахуй нэгж, ямар ч иргэн, ямар ч дарга босс тий хүүхдийн эрх ашгийг нэгдүгээр тавина гэдэг юм бол бүгдэд үйлчилдэг юм биш. Тэгэхэд нөгөө хүүхдийг нэгдүгээр тавина гэдэг эрх ашиг нь хайцсан бэ гэдэг юм байхгүй болчиход байгаа юм. Өнөөдөр нөгөө нэг ажилчдын цалинг хэн тавих вэ гэдэг нь нэгдүгээрт орчиход байгаа байхгүй. Тий. Би магадгүй өнөөдөр Монголын зах зээл дээр 100 хүнийг ажлын байраар ханган гутаа миний хийж байгаа бизнес хүүхдэд ээлгүй хүүхдийг хохироогоод ах юм бол нөгөө 100 хүний ажлын цалинг илүү нэгдүгээр тавигдаа хүүхэд хохирж байгаа нь хоёрдугаар тавигдаад байгаа хөөх. Гэхдээ одоо бас ингэж яаж болдго юм болов яах юм. Би бас бодсон л да хин тойрын нөгөө хөвлийн баг хурал идэрийг үзээд. Аха. Зүгээр л ингэж бодсон зүгээр монголчуудаас ийм ийм хүсээд одоо баг хэрэг байноу. Та гэж. Аха. Тэгээ одоо тойр ингэж нэг ийм оо дэлхийн хэмжээний нэг юм үйлчилгээ үсээд байгаа шүү дээ. Эсвэл тэр үйлчилгээ сайжруулах нэг юм тал дээр л үсээд байгаа шүү дээ. Би зүгээр ингээд одоо ингээд би яг одоо Монголд ирээд нэг хэсэг хугацаа өнгөрөхөд ч би яг тэгж бодож байгаа байхгүй. Одоо ингээд байгууллагуудын одоо тэр зүгээр нэг худалдагчаас би ингээд хитрхи юм үсээд байна уу те. Одоо зүгээр нэг хоолны газар ороод би тэр тоорчос хитрхи их юм үсээд байна уу гэж бас бодоод байгаа байхгүй юу? Гүүгүү. Тэр ер нь чам тэгж бодогцсон уу? Зүгээр бараг л би хайчмаар юм шиг санагдаад яг үннийг хэлэхэд би такси суугаад үртэл ингээд ууг нь бол би мөнгө төлж явж байгаа юм шүү дээ. Тэгэхээр би өөрөө л бүр ингээд яг тийм одоо Америкт байдаг шиг би тийм юм үсээд байгаа байхгүй юу? Гэхдээ Монголд угаасаа бүтэхгүй юм шиг санагдаад тэгэхээр би одоо бүр таксинд ч бай, хоолны газарт ч бай тэг бараг миний хоолноос ус хараад ирсэн ч би нэг ингээд угаасаа эн чим бараг л тэг хөжиж байгаа л уус тэгэл тэг хайчгаар ус их муугаагаад байгаа байхгүй юу? Уг нь би бол чиний зоргийг бол бүр ингээд хүндлээд байгаа юм тий. Тэг бүр ингээд хамаг юма динжин тавиад ийм байхсгүй эн чинь хүүхдийг хардаг байгууллага ийм одоо ийм дооц юм даа байхсгүй одоо юу гэдгийг тий. Тэгээд зоригтойгоор гарч ирсэн бараг тэр чинь одоо би чи буруутаад байгаа байхгүй юу? Өөрөө буруутаад байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг тэгтээ энэ талаас нь ерөөсө харж болохгүй юм байлээ. А одоо жишээ чи хүүхд чинь нялх цай чи хүүхд чи ингээд өлгөйтэй. Чи хүүхдээ таксинд аваад орхи л доо. Чи таксинд жолооч цонхоо хаацсан дотроо тамхи татаад өлчий. За за эн чин Монгол жолооч Монгол такси юм чин дээ. Миний хөө аавгаа уучлаарай гэж чи хэлэхгүй. Хөө жолооч наад тамхиа болооч гэж хэлэхгүй чи ингээд дугаа сууж чадахгүй үсттэй. Тэр чиний хүүхэд хохироод байна шүү дээ. Тэ? А би хизээч өдөржингөө баста памперсийн солилгүйгээр хүүхдийн маань өгцгийг түлчээд тахад за за эн чин нэрэ Монгол байгууллага юм чин дээ. Миний хүүхдийг түлсэн зөв юм да. Сайжирж байгаа юм чин дээ гэж би л дугаа сууж үгүй ямар ч тэнэг хүн эцэг хүн томд тэгэд суухгүй байх гэж бодоод байгаа байхгүй. Тийм үү? Тэгэд мөнгөө төлж авч байгаа. Одоо чи тэр таксинд мөнгөө төлж суулж байгаа шүү дээ. Тийм үү? Тэгвэл чи тэр жолоочийг ингээд тамхины татуулаад дуусан дуустал хүлээнэ гэж юу? Үгүй үү? Яг уу. Энд чи адилхан үйлчилгээ аваад байгаа шүү дээ. Би тэнцээс хүүхдээ харуулж чи хүүхдтэйгээ тэнд хөргүүлж дээ, тэ? Тэгвэл энийг бид нар яг үнэндээ хилжээж, ярьжээж. Тэгвэл би бол тэнгэрийн юм хүсээгүй. А тэр хүн одоо миний хүүхдийг ийм мэрэгжлийн төвшөнд харна гэдээ анх надад танилцуулаад тэгээд надаас одоо ингээд бүр ингээд мэрэгж анх ингээд том том юм үзүүлээл сертификат үзүүлээ ихэж хүн чи итгэж штэ. Тэгээд хүүхдээ арж байгаа. Мэдээ чи одоо хэрвээ тэр такси цугч байгаа бол амар гоё машин ирээд ваа энэ намайг бол осолдохгүй хүргэж өгнө гэж хүүхдээ тэврээ сууж байгаа штэ. Тэгтэл дотор нь орсон хүн тамхиад та цонхоо ачаал тамхиад та дэвэл тэгээд чи хүссэн үсээгүй хэлнэ штэ тий. Яг ийм л би тэнгэрийн үйлчилгээ хүсээгүй байхгүй. Зүгээр л тэр компаниг уучлаарай та нар хэлсэндээ байгаа чээ. А дээрэс нь миний хүүхэд хохирцсан байна. Та нар хариуцлага хүлээгээч гэсчээл бид нар хариуцлага хүлээхгүй компани хаагчих юм бол чи энэ улсуудын цалиг тавих юм уу гэдэг эргэгээл ярингуч амар утгагүй асуудал болоод байгаа байхгүй. Тэгэд яг үүндээ бид нар өөрсдөө
одоо мэддэг ч бай, мэдгүй ч бай, зөв ч бай, буруу ч бай энэ бүгдийг хилчээж одоо яг энэ үйлчилгээ одоо нэг он цаг хонгорох одоо өнгөрөх тусам Монголын хөрсөн дээр буух ёстой үйлчилгээ мөн үү? Мөний хувьд бол мөн тий. А энэ үйлчилгээг бид нар хэрэгжүүлж, алтан оноог нь хилчээж энэ үйлчилгээ өөрөө одоо сайжрах байхгүй. Яг үүнд тэр талаас нь харах юм бол а энэ үйлчилгээ сайжрахгүйгээр монголчууд юм чинь дээ монголчууд энэ зайнаар байхад болно шүү дээ. Ингээд байвал энэ үйлчилгээ юу яахгүй юм бэ лээ л те. Ийм л байна да товчхон да. Харин тийм ээ. Тэгээд би ч гэсэн одоо бүр яхаач бүр мэдхэ боллоо. Тэгээд хүнд хэлэх хэцүү, хэлэхгүй байх хэцүү. Тэгэл дотроо л өөрөө стресстэй л явааддах юм. Тэгээд одоо яамар чи мэдхгүй зүгээр. Одоо тэгэл ингээ яриахаар тэгэл бас л ахиалаа. Чи нөгөө Монгол усаа доош нь хилээ. Нөгөө амьдарч исэн газартаагаа жишлээ байлаа гэх мэт гэрэн шүү хүмүүс. Гэтэ ерөөсөө би яг үнийг хэлэхэд юм нийгэмд ерөөсөө оролцмооргүй санагдаад байгаа байхгүй ойр үед. Би замын төвжрэлд явмаар байна. Би автобусан цуумаар байна. Би долоон буудал руу явмаар байна. Би зах ормоор байна. Яг үнийг хэлэхэд би зөв их тайвны гүр давмаар байна. Зүр ямар ч ингээд юм нийгэмд ерөөсөө юм оролцмооргүй байгаа байхгүй юу? Оролцохоор л ерөөсөө стресс чадах. Хүмүүстэй харьцахаар л ерөөсөө ингээд бухимдаал те. Замын хөдөлгөөнд орохоор л ингээд уур хүрээл те. Тэгэл түр ингээд одоо нэг гэр ороод дундуур явхаар бүр ингээд та. Яг үнийг хэлэхэд би бүр хүүдээ тийм амьдралч үзүүлмээр байна. Бүр тийм газарч очиулмаар байна бүр. Тэгэхээр одоо би одоо юу гэж бодсон бэ гэхээр ер нь бол өөрийнхөө хүрээллийг ер нь бий болгох юм байна. Өөр өөрийнхөө нийгмийг бий болгох юм байна. Тийм. Яг өөрийнхөө одоо нэг одоо ингэж хэлчихээр бас жоохон буруутгал байх л да. Яг өөрийнхөө төвшингийн хүмүүстэй ерөнхийдөө одоо тийм тэтгэртэл ингэж баймаар байна. Тэрнээс тийш одоо ингэ доошоо ерөөсөө ингэ бүр гарцмаар юу санагдаад байгаа байхгүй. Наад гэж би чинь одоо юм. Наад гэж би бас бодож үзсэн л дээ. Яг тэгдэг юм бэл. А гэхдээ надад нэг амар том асуулт гарч ирсэн. Тэгээд чи энээс дээр амьдрал байгааг чи харсан шүү дээ. Чи энээс гоё амьдарч болдог гэдгийг чи мэдэрсэн шүү дээ төвшөө. Тэгээд чи яагаад энэ бүгдийг хэлэхгүйгээр чимээгүй ингэж сууж агаад өөрөө өвхэд дагнаад эбунаад чи энэ нийгмээ өргөжлүүлээд үлдэх гээд байгаа юм бэ гэдэг том асуулт гарч ирсэн баг. Яагаад тэтэр өргөжлүүлээд чиний мэдсээр байжээч чи аав нь тухайн үед надад энийг сойшлоор ч юм уу тухайн үед надад энийг анхааруулад ингээд хүмүүст ойлгуулах шанс нь байсан. Тэгсэн чи тэр хүмүүст ойлгуулгүйгээр охиндоо хүүдээ Монгол гэдэг чи угийн л юм байдаг гэдгийг өвлүүлж үлдээсэн. Тэгээ энийг одоо эбунаад би дагнаад яг үндэ үлдээхийг хүсээгүй байхгүй юу? Ийм хогийн нийгмийг, хүүхдэд ээлгүй нийгмийг, магадгүй миний охины хүүхэд ийм ээлгүй нийгэмд одоо өнөөдрийг дагнаагийн хохирсноос илүү хохирхийг үгүйсэхгүй байхгүй юу? А би жоохон ч ихсэн хэлснээрээ, би жоохон ч ихсэн өөрийнхөө нэр хүнд одоо хүмүүст хараалга гэдэг чи хэлснээрээ, магадгүй энд би далаад нөгөө тусал нэмэр гихчээр би зас жоохон ч ихсэн засж байгаа болоо гэж би бодоод байгаа байхгүй. Тэгээ бас жоохон ч ихсэн залуучууд ойлгож байгаа болоо энэ төвшөө ер нь юу хэлэх гээд байгаа юм бэ? Хүүхэд ээлгүй гэж юу яриад байгаа юм бэ? Яг юуг нь ээлгүй гэдэг юм. Тэгэхээр үгүй ээлтэй нийгэм гэдэг чинь тэнд ингэж амьдарч болоод идэх юм аа найзуудаа. Хүүхэд ээлтэй байна гэхээр энийг ээлтэй гэж хэлдэг юм аа гэдгийг хэлэхээрээ би яг үндэ өөрөө өөртөө би энийг зориулж хийгээгүй. Би охиндоо энийг зориулж хийгээд байгаа юм. Миний гол юу вэ? Угаасаа яг л тий би ч гэсэн бас харж л байгаа. Алтаа. Зүгээр яг хөө би чи би анх ярахтаа л хэлчихсэн төвшөөд нэг гурлаа нэг яриа суучихдаг хүртэл хэлчихсэн. Би лав хизээчтэй гэж хэлэхгүй нэг хүүхдийн тэрэг түрээ гарч ихэд машинаа хаагаа тавьчихсан бол би лав тэгэж хэлэхгүй. Заавал юу яахгүй нэг анх нэг ярьжсэн та. Тий. Яг зүгээр би яг тэр үзгөрөө харах юм бол би зүгээр төвшөө. Би чиний оронд байсан бол би зүгээр л за хайч хийдэл гэж бодох байсан. Тэгэхэр мэдгүй нэг амар хэцүү болчиход байгаа байхгүй. Чи бол бүр амар ингээд зөрөгтэй ингээд гарч ирээд эн чинь ийм байх ёсгүй бүгдээрээ энийг шинжлэе, энийг өөр болгоё гэд ингээд зөрөгтэй гараад ирснээр чи одоо баг өөрө буруутчихсан байгаа байхгүй.
А гэхдээ нөгөө талдаа угаасаа бас өөр маас ингээ харахтаа бол төгшөө бол зүг үнцгийг харж байна тий. Энийг өөрчлөх гэж явж байна, ингэж юм гэж харж байна. Гэхдээ дийлэх маас нь ингээл ерөөсөн итгэхгүй нэг. Манай монголчууд яаж чад хар маас нь бүр хитрхий их болцсон юм уу? Аа. Ил муха стресстэй мэддэг. Гэхдээ яг хөө энэ засагт нь ер нь бол яг дээр тийм ихтгэл өнөөшөд би бүр ингээд яадгад тулчаад бүр айхтар байгаа болов гэж оцсож үгүй юм байлээ. Одоо энэ 2000-ад оны ер нь залуучууд эдгэр болов дийлэнх нь бол айгүй гоё болж байгаа юм билээ. Мундаг мундаг. Тий, тэгээд энэ энийг муухан хар мас ч юм уу эсвэл бол энийг юм ойлгодгүй хөр шиг зөрүүдэл зүтгдэг энэ мас ерөөсө 80-ад он бидрээрээ дуусаасаа л гэж би хүссэн. 80-ад оныхон бидрээрээ тий. Тэгээд энэ 90-ад оныхон 2000-ад оныхон энэ бүгдийг айгүй гой застдаг, энэ бүгдийг гой судалдаг тий. Энэ бүгдийг хараад ингээд ү эн чинь болохгүй штэ. Хүү энэний чинь цаана хүүхэд хохирд, ү энэний чинь цаана бид нар өөрсдөө хохирдیں гэдгийг мэддэг. Ийм гой тийм бүхэл бүтэн ингээд үе гарч ирээд тэгээд энэ 70-80-ад оноор ингээд энэ бүх муухай юм дуусаад тэгээд миний хүүхдийн үе дээр миний хүүхэд одоо 20 настай болоход ч юм уу эсвэл 16-атаа болоход бүрийн ингээд шал өөр төвшөнд очицсан гоё болох болов гэж бод. Тий. Тэрнээс биш ингээд заа заа ингээд хүүхэд маань энэ балиар нийгэмд ингээд өөрөө очираа олгдээ гэж ингээд явуул ёстой аимшигтай л юм болох болов гэж бодод байгаа юм. Тэгвэл би яг чиж огноо лаг сургуульд өгчтэй гоё сурах гад яад тийм тийм биз дээ. Хайштай л юм муухан нийгэмд муухан хүмүүстэй найзлах юм чи. Мэн миний хүүхэд гоё сургуульд сураад мэн гоё байгаад яах юм? Гэтгэл юм байна. Тэгээ ямар амиа бодоод бас хүүхдээ ингээд одоо ингээд бас ингээд ийш тийшээ явуултай нь шүү дээ. Тэгэхээр чи нөгөө Монголд Монголыг бидрэл бүрдүүлэх учраас тий. За за нэг жоохон нөгөө улсын хурлд нэр дэвших гэж байгаа юм шиг ярьчихв яачих зүгээр. Би тэдний нэг ярддаг өнгө айс руу сүүл рүү ороо явчих шиг болох юм болилоо юус. Тэгэд яванда учир нь олдноо. Тэгтээ бити хинэ шантраараа очроо тий. Тэ. Юусэн шантарч болохгүй хэлэх үедээ хилээд а гэхдээ хэлэх нь өөрөө маш зөв дуугарч шүгэл үлэх хэрэгтэй юм билэ. Тэрнээс одоо яг өөрсдө шиг нь муухан хайрцаад ингэх юм бол юусэн үр дүнд хүрэхгүй юм байна гэдгийг л мэдчих авсан. За тийм байна да. За төвшөө маань энэ тал дээр юу гэж бодож чи нийгэм маань Монголын нийгмийг та ингээ гадна талаас харахаар ямар харагдаж байна? Тэр нөгөө нэг сая сүүлийн болоод исэн маргаан ба штэ. Тий. Тэгээ нэгдүгürt бол би зөв гэж бодож байгаа. Та хоёрыг ихлүүлсэн маргааныг. Аа. А тэгээ хоёрдуул эн чинь бас их олон юм л байх шиг надад санагдаад байгаа юм да. Ингээд за яг юм юун дээр сошиал дээр харах юм бол хоёр хүний нэг гэр бүл нэг одоо байгууллага хоёрын хоорондын хэрүүл одоо сүүл рүүгээ нөгөө хов хүн рүү чиглэсэн хэрүүл маягийн болоод байгаа ч юм уу ингэж ажиглагдж байгаа байхгүй. Энийн ард би бол эндээс ингээд яг нийгэм өөрөө бүгдлээр харагдж байгаа байхгүй. Яг ямар бид нар ямар байдлаар яаж амьдарч байгаа нь. Аа энд нөгөө нэг байгууллагыг буруутгаад байгаа ч миний л бодол ч гэсэн манай өөрөө хол бодлыг хэлээ те. Байгууллагыг буруутгаад байгаа ч гэсэн тэр хүүхдийг одоо юу гэх юм өдөржингөө памперсын солиулааг солиогоо явуулсан тэр ажилтны буруу ер нь их байгаа байхгүй да. Энэ юу хэлж ийн үгээр тэгээд байгууллага нь ажилтнаа бэлдэж чадаагүйгээд байгууллагыг буруутгах гэхээр тэр байгууллага ажилтан олж чадахгүй зовлон гэдэг юм манад маш их байна одоо. Тэгээд ингээд тэрийг нь цааш нь хөөхөр яг үндэ залуучуудын л буруу ер нь болвол бид нар өөрсдөө залахгүй болсон хурдан богнохон хугацаанд хурдан мөнгө хийхийг боддог болсон. Одоо инфлюенсерүүдэд дагаад хідэн гар утс өрсөн тэнийг хоолт одоо залуучууд маш их болж байна. Бид нар одоо миний ажиглаж байгаа штэ. Уучлаарай зүгээр ирээдүйн залуучууд мундаг дундаг гэл хүн болгонд ярддаг. Би бол бас тэгж тэрэнд итгэхийг хүсдэг байсан. Гэхдээ яг өнөөдөр бол арай л өөр харагдаж байна л да. Эндэр маш хурдан гаргаар маш хурдан амархан баяжиж хурдан мөнгөтэй болж хэнийг ч хамаагүй хүснээрээ хилж дормжулж орчин үеийн чөлөөт нийгэм гэж хаасайгүй хараал урсгаж ийм юм л харагдаж байна шүү дээ яг өнөөдөр үндэ бол.
Тэгэл битүүр дүүрэн одоо юу гэдгийг хүссэн юм а хийж идэг. Аа тэгэл бүгд нэг нэг сувагтай болцсон. Тэгэл тимний чанал, иймний чанал, тим ютубер, ийм инфлюенсер яг үүндээ үүсэхэд ихэнхээс нь би залуучуудын хэвж ярьж байгаа шүү дээ. Одоо өсөж байгаа залуучуудын ихэнхээс нь за би өөрөө хоцрогдсон байж магадгүй. Сурах юм бол бас хэцүү. Тэгэхээр тэгэд хэлчихвэл чи юу сурах гээд байгаа юм бэ? Чи зүгээр л үүзгээд байгаа хөөхгүй. Үзүүл үзэл үзэхгүй бол би өөрөө юм хийж гин. Тэгээд бүгд ингэж ахаар чин хин энэ улсад гэр цэвэрлж, хин энэ улсад хог түүж тийм үстэй. Хогийн хурааж, цэвэрлж, имхэлж хин барьж барьж, хин шавар зуурж, хин барь талхын барих юм. Бид нар өөрснөө юугаа ч хийхгүй, залуучууд юу ч хийхгүй, тэр нь суралцахгүй байж ийж яг энэ амьдралаасаа энэ нийгмээс юу үсэж байгаа юм бэ? Энийг би ер нь тодорхой болгомоор санагдаад байгаа хгүй. Энийг эхлээд бид нэр тодорхой болох хэрэгтэй. Чи энэ нийгэмд ямар оролцоотой байна? Түрүү одоо очроо хэлж ийн л та нөө энд ингээд би оролцмооргүй байна ч гэдэг юм уу те. Тэр бол очроог л бодол. А гэхдээ очроо өөрийнхөө хүрээлэл дотор өөрийнхөө хүрээллийг үүсгээд амьдрсан ч гэсэн чиний амьдрал дуусаад хүүхэд ч үлдэхэр хүүхэд ч бас нэг хүрээлэл хэрэгтэй болно шүү дээ өшөө. Тэгэхээр чиний хүүхэд чам шиг ингэж өөртөө хүрээлэл үүсгэх хүч чадал байгаа юу байхгүй юу гэдэг чинь бас асуудал. Өнөөдөр хүүхдээ чи насан дүрсэн хүртэлн зугатаалгасан тэр амьдрал чинь яг чиний хүүхдэд ажиллах юм гээд өсөөд явж байгаа шүү дээ тэр газараа. Тийм үстэ. Бидний хүүхдүүдтэй яг ажиллах. Миний хүүхэд 10 нас хүрч байгаа бол тэр одоо бидрээс доод түвшнээч гэж боддог юм уу? Юу гэдэг одоо тэр нэг арай өөр амьдралтай хүмүүсийн хүүхдүүд ч 10 нас хүрээл явж л байгаа. Эдгэр бүгд насанд хүрээд ч юм уу нэг цаг дээр уулцсан бүгдээрээ тэртээ дүргүй уулцсан. Нэг уулсад байгаа. А гэхдээ яаж уулзах вэ гэдэг чинь бас л бүхэн болчихж байгаа байхгүй юу? Нэг нь хулгайч байж уулзах юм уу? Нэг нь гэмт хэрэгтэн эсвэл нэг нь мундаг эрдэмтэн доктор, багш, профессор юу гэдэг юм. Нэг нь их мундаг тийм академик боловсролтой хүн хулгайч хоёр уулзаад найзлах гэвэл бас хэцүү. Тэгэхээр тэр яаж уулзах вэ? Хулгайч нь хулгайгаа ингээд академик боловсролтой хүн юм аа хулгайд алдаж л уулзсан шүү дээ. Энэ хоёрыг уулзах зэрэг чинь. Тэ? Тэгэл тэгэхэд бид нэр хөвгшөрцөн байна. За ёстой уучлаарай. Аав нь бол өөрийнхөө залуу насыг гоё нийгэм өөрийнхөө хүрээллийг үүсгээд би тэндээ стресстгүй гоё амьдрал өнгөрүүлсэн. Минийх одоо чи тэгээд өөрөө аав шиг очроо олоорой гэж хэлвэл бас хэцүү тэ? Тэр очоогийн юм дээр бол мань тэгжэд бодсон. Тэгээд энэ яг нөө маргааны тал дээр би залуучууд бид нар зүгээр хүний хараахаас айлуу бид нар өөрсдийнхөө талаар бодох зай бүр айл түрүүн болцсон юм шиг байна. Бид нар өөрснөө ажил хийхгүй, хийж чадахгүй, хийх сонирхолгүй. Одоо нийлээ хэдэн сарын өмнө би нэг бичлэг үзчихсэн чинь банш чимэгдэг цех гэж байгаа. Ажилтан авъя гэд ажилтан байхгүй. Одоо энэ хөдөлмөрийн биржчдэр ажлын оронтой ажилтан авна гэсэн компаниудын захиалга маш их байгаа гэж байгаа юм. Хөдөлмөрийн бирж хүмүүс хүртэл ажиллаа шүү дээ. Байгаад байгаа мөртлөө хүмүүс ярьж байгаа юм нь оо би 30 гарцсан намайг ажилд авахгүй нас заадаг ч гэдэг юм уу те. Юу ч ийм шалтгаантай тэгэл буруу нийгэм энийг бүтээж байгаа улс төрчид ч гэдэг юм уу. Тийм маягаар хандаад байгаа энэ хандлага өөр их буруу юм шиг байна. Хоёрдугаад энэ нэг энэ үүсэж байгаа одоо энэ үйлчилгээ чинь дөнгөж хин байгаа учраас алдаатай оноотой юм бас их байгаа л баг тийм ээ. Тэгэхээр 8 жил болсон үйлчилгээ шүү дээ. Тэр их шинэ гэж хэлэхгүй. 8 жил болж байгаа шүү дээ. 8 жил хөрсөн дээр үйл ажиллагаагаа явуулсан чи 8 жил гутал одоо хийдэг байл та. 8 жилийн дараа чи гутлаа ямар хийх вэ тий? Энэ чинь нөгөө нэг яг би өнөөдөр австартай харьцуулаад бодох юм бол шинэ болчихж байгаа байхгүй юу энэ үйл. Өөр ингээд яг өдрөлийнхөө дагуу нөгөө туулах юм а туулаад өөрө сураал явж идэг юм байж бас магадгүй гэж би бодоод байгаа байхгүй юу. Тий. Ерөөс юм чинь тэгжэл явна шүү дээ. Ингээд алдаа оноогоо ингээд зэрэг зүйлээр нөхөөд а тэгэхээр нэг давуу тал нь энэ маргааны дараа дахиад шинээр ийм үйлчилгээ хийх гэж байгаа хийх хүмүүс зөндөл гарч ирнэ шүү дээ. Тий. Тэгэхээр энэ хүмүүс амар том сургамж болно одоо энэ гэж би хараад байгаа байхгүй. Яг ийм асуудлууд гардгийн шүү. Тэгэхээр бид нар ажилчдаа ингэж бэлдэх хэрэгтэй юм байна. Цалингийн асуудал ингэдэг юм байна. Тий. Тийм болохоор энийг дагаад нэг дараачийн хүмүүстээ
ийм үйл ажиллагаа явуулах чинь хүмүүстээ сургамжтай тал бас байгаад их шиг байгаа юм. За та хоёрын хувьд бол маний цаа ганц гоё юм энэ бас та хоёрт амар гоё шанс гарч ирсэн өгшө. Хүн болгон дандаа чи юм ундаг, чи гоё, та хоёр гоё гэдэг. Одоо яг ингээд харж авах хэрэгтэй хүмүүсийг. Хин хин байсан байна те. Оо яг те. Энэ амар гоё юм завшаан багхгүй юу? Би мань бол ер нь иймэрхүү юмыг багасаал ингээд гадарлаад идэв чи юу нөө амьдрал амьдралынхаа хугацаанд ч гэдэг юм уу тиймнүүд байна л та зүгээр. Тэгээд тэгэхээр би бол энийг бас амар нэг талын ингээд амар давуу тал болдог багхгүй юу? Одоо ингээд яг энэ дууссны дараа ичхгүй нөлөмсөн хүмүүс өөрсдөө хүрэл ирнэ. Өөр юм яриад ч юм уу те. Тиймэрхүү маягтай. Тэгэл ингээд бүх юмыг хоёр тийш нь болгочихвол амар болчих жоох байхгүй. Одоо ингээд ялгаа. Тэ. Тэ. А окей чи надад дургуун байна. Дургуун болвол ингээд өөр талтай байж болно те. Дургуун дургуун заавал байгаад ах хэрэггүй шүү дээ. Чамтай хэрэлдэ тийм үстэ. Тийм. Та нар ингээд дуртан байж гэдэг юм уу юу гэдээ одоо тэр тал малаараа бас би айгүй та хоёрт их давуу тал. Гэтэ нөгөө нэг энэ би чамаа гэхээсээ илүү дүлгөөнийг л илүү их юм одоо юу гэдгийг сэтгэлийн хаттай ч юм уу байгаасаа л гэж л хүсэж байна л да. Чи бол яг хөө их хүн бас тэр чинийг тэнцүүлээд ингээд өөрөө бодоод ч юм уу те нэг жоох ингэч байх эмгтэн хүн бас эрэгтэй хүний бодвол ер нь харьцангуй зөөлхөн байдаг бах. Би бол тэгж одоод ихэнх маасан. Тийм болохоор тэрэн дээр нөгөө нугарч сэтгэлээр унж тэрнээс болж нөгөө стресстэйгэр чи хүний эмгтэн хүний чинь бие минь ингээд өвдчихд юм билэн штэ. Аа. Тийм болохоор одоо би тийм байгаасаа тэгэл одоо бас энэ дээрээс ахад миний нэг харсан юм яг ингээл харахаар хүний хамгийн аймар хаач хамгийн аймар нулимж байгаа хүмүүс эмгтэн хүн байж дөрш. Энд бол би үнэндээ эмгэнэл илэрхийлмээр санагдаж байгаа байхгүй юу? Хөгшин настай залуухан жоохон охтууд яг адилхан эмгтэн хүн байж бидний амьдралыг тэгэл бид нар бие минийг шүүхгүй байхгүй дээ яг үндэ амьдрал дээр болвол тий. Би бол тэр нь маш их харамссан. Ер нь энэ айгүй удаан хугацааны туршид миний анзаарч байгаа юм байна л да. Хамгийн муухай хараалыг хэлж идэг. Тэрийг аваач иж ал яа яа гинүү нэг тийм амар амар юм хийж яг үнэндээ одоо тэр алах очин бүрдүүлж өгөөд оо та тэгэд юун дээр фейсбુક дээр ингээд бичиж ирсэн нөгөө тийж аваад ирсэн та нэг алаатгаа гэвэл хідэн алж чадахгүй л тийм үстэ. Тийш үстэ. Тэгж энэ аюун муухай би эмгтэн өмнөний амнаас нэг тийм юм юм гардаг бичдэг те. Тэр бол би бас арай л эрэгтэй хүн бол яах вэ? Тэгэл нөгөө нэг муу эрэгтэй хүн гэж байдаг мэдэг ч гэдэг юм уу тэр утгаараа нөгөө нэг эмгтэн хүнтэй харьцуулах юм бол ямар ч аим шиг юм ярьж байгаа муу эрэгтэй хүн нэг муу бацаан минь энтрэл гэж бодно шүү дээ хүн бол тийм үстэ. Энэ ёстой амны салын арилаагүй бацаан байна л гэж ярьдаг ч юм уу юу гэдгийг. Яг тийм залуухан жоохон ч юм уу эсвэл олвол бидний ээж аав шиг эмгтэн хүмүүс тийм аамир юм бичгээр хүн одоо юу гэж хэлэх үү? Эвгүй л байдаг юм байна лээ. Гэхдээ үшин зөөр муу хэлээ гэхээр муу хэлэхгүй байхгүй юу гэж хэлэх юм гэрэч. Энэ муу ямар том бацаан бай гэж хэлэхээр юм шүү тийм үү? Харин тийм. Энэ имээ яаж ийна гэх зүнцэн эмгэн гэлтэй юм шүү. Тэгээ өгшин нь бол нэг тиймэрхүү юм л харж л байлаа. Тэгээ дууланч бас нэг хэдийн бодоц яг одоо нөө яатсан ч мартчихлаа гэсэн. Тэгээ энэ дээр зөөр яг хөтэй дээр нэг цаг хугацааныхаа явдлууд үнэн зөв тэгэл гараад ирэх байлгүй дээ. Тэгээ одоо та хоёрыг ямар ч байсан зөв юм ихлүүлсэн гэдэг талд ч юм бол би зогсож байгаа. Аа тэгээд энд бас дахин сайжруулт хийж энэ нөгөө энэ энийг ихлүүлснээрээ бас бусад хүмүүст их сургамжтай юм болох байх гэж би бодоод байгаа хгүй. Хоёр хүний хоорондын хэрүүл гэж тархаасаа илүү энэ хэрүүл маргаанд оролцож хөндлөнгөөс одоо юу гэдэг санаа оноогоо хилж зөвлөд зааж доромжилж байгаа хүмүүс бүгдээрээ би тэр хүмүүс бүгдэнд нь андаа та нар өөрсдөө харал гэж хэлмээр байгаа. Энэ дээр ингэж таны доромжлоод байгаа хүн чинь та өөрөө байхгүй да. Яг ийм л байна. Бид нар өөрснөө ажил хийж чадахгүй улмаас л ийм асуудал үүсэж байгаа шүү дээ. Ер нь бол гол үндэс нь тэр компани сургалтандаа хамруулсан байна уу хамруулаагүй байна уу мундаг хүүхэд хардаг дүүнер байдаг шүү дээ тийм үстэ манай ч гэсэн одоо манай хүүхдүүдэд зөндөө одоо өсөх явцад нь хард тусалсан дүүнер зөндөө байна айгүй айтайхан мундаг хардаг тэр чи эн чи хүний сэтгэл л багхгүй дээ ер нь бол ажлаа хүн сэтгэлээсээ л хийж явах юм бол тэр чинь хамаатан сад юм болохоор өөрт нь хамаатан болохоор хүн тэгж
харж ихэр нөө хажууд нь хараад юу ч хийж байгааг намаагүй хараа зогсоод нэг сүг биш шүү дээ ер нь бол. Тэгэхээр сэтгэлтэй хүн л энэ ажлыг хийх хэрэгтэй юм шиг надад бол харагдаад байгаа байхгүй юу? Хүүхдүүд хайртай гэдэг юм уу юу гэдэг юм мэрэгсэн гэхээсээ илүү сэтгэлтэй хүний хиймэр санагдаад байгаа надаа. Тэр чин жоохон хүүхд том хүн шиг юм ойлгуулж чадахгүй илэрхийлж чадахгүй ингээд нэг нэг гоё тийм хүүхдэд ийм дуртай нэг хайртай хүн байдаг шүү дээ нэг тийм ер нь манай их нэрийн нэг найз байдаг юм. Орол ерхээр нь хүүхдүүд ч гэсэн өөрснөө амар дуртай нэг тийм хүн байдаг байхгүй бүр өөрөө цаанаасаа бүр би яг нэг тийм хүмүүс мөнгөсөл ийм ажил хийвэл айгүй гоё байх гэж бодоод байгаа. Тэгээд тэр хүн ч гэсэн нөгөө өөр дээр нь олон хүүхэд ингээд шаваал ингэжсэн ч гэсэн амар төвөгшөөдгөө. Загинч магнахгүй бүгдийг нь хөөрхөн хөөрхөн аргалал учрыг нь олчдаг. Би мич одоо нэг зэрэг 3 4 хүүхэд ирээд энэ тийнд орилоод ивэл би бол ер нь арга уурлах шинжтэй. Тэр чинь тэр хүн чинь нөгөө нэг өөрийнх нь тийм юу байна л да. Зан чанар гэдэг юм уу, юу гэдэг юм. Суур тийм нэг хүүхдэд хайртай тийм сайхан сэтгэлтэй хүн. Магадгүй. Тэгэхээр одоо тэгээ хоёр хүний маргаан шүүхээсээ илүү өөрөө өөрснийхөө шүүтгэйэл гэж зүйлт нь хэлчихвэ. Аа. Тий. Бид нар одоо хүн шүүгээд ер нь нэг хол явахгүй. Тэгээ наа чин тэр Facebook дотроо л үлдэнэ. Аа. Бичсэн коммент чин Facebook дотроо л үлдэнэ. Тэгээс биш амьдралд ямар ч үйлсэл гарахгүй. Бид нар өөрөө өөрснийхөө тухай бодох хэрэгтэй. Яг уу амар том юм яриад би одоо тэ одоо юу гэдгийг одоо нийгмийн аврын босын одоо төрийн ордон руу очиад бүгдийг болиулаад гарын мари тэгж яах юм бэ зүгээр л хөдөллөө зүгээр л гэрээ цэвэрлээ л айтах л байцгаа тийм үстэ нэг нэгтэйгээ найрсаг хандцгаа хийж байгаа ажилдаа эзэн болцгоё хэрэгтэй хэрэггүй олон дээд сургалт өгсдгөөч бойл ер нь би тэгж бодоод нүрдлүүгөө бүр уур одоо тэгээд ахаар чи тэр шаварч алга байна, гагнуурч алга байна. Би хуучны компанид ажиллахад мэрэгчлэн гагнуурч хайгаад мундаг гагнуурч маш зөвхөн бид юм байлаа шүү дээ. Тийм. Залуучуудад хэлгээд гагнуурын зах зээл үнэндээ алж байгаа шүү дээ залуучуудаа. Тийм. Мэрэгчлийн нэгдүгээр зэрэгтэй жилүү гагнуурын зах зээл ажиллаар үнэндээ тасрахгүй нарийн гагнуур хийдэг юм бол юу л байна? Ажил л байна. Зүгээр дээд сургуулийн дипломтой энэ тийм том том мэрэд бага цайл аваад явмаар байна уу? Эртний шиг 3 4 жил гагнуурчны курс зураад гагнуурын цех байгууллага гагнуурчин болоод явах уу? Ажил л бол ер нь ажил л байдаг байхгүй үү тийм үстэ. Бид нар л өөрснийгоо би юм мундаг би тийм гэжл бодоод идэг болохоос биш. Хүн болгоны хийж байгаа ажил, хүн болгоны сурсан мэдсэн, хүн болгоны үзсэн туулсан ч өөр шүү дээ. Бид нэр яг замаар л орж хараагүй байж бас нэг нэгнийг шүүмэргүү санагддаг байхгүй юу? Тэр тийм мэрэгчлийн сургууль мургуултаа залуучуудаа одоо тэр ютубер мутубер гээд явж ягаар одоо тэрний хажуугаар тэр гагнуурын анги мангад сурцгаа. За ахын үг алт гээд ингэж сур. Ахагч маань бол хэлэг зүгээр ер нь найзуудаа одоо тийм чинь хатуухан хэлээч очроо гэшөө. Очроо чиний хилдэг дээ гээд. Эй тийм би ч тэг хэлэх биш оо шууд л зохиод авчмаа сайн гэдэг болчиход байна шүү. Болохгүй. Түл байж байж мань нөөрэ. Юу бүр цохих байдгаа би бүр цохилцоод би бүр энэ савхайгаа хугалцсан шүү дээ бас 2 сар явлаа шүү. Юу ямар бал. Зүгээр хэлэхгүй шүү дээ зохич хэлэхгүй болоод ойлгохгүй шүү дээ ерөөсөө. Би чи бас яг нэг тийм зүгээр нэг хүнд ингэдэг нэг таймнаар юм тайлбарлаад бас өгч чаддгүй юм. Нэг юм дүрс хийсэн ууртай. Тэр уура байж чаддгүй тэгээд энэ болч л өгвөл нэг замдалцал л авч. Одоо зам дээр ялангуяа. Тэгэж болч л өгвөл нэг бас надаас их муухай авир гарнаа. Тэр чинь ууж байгаа усныхаа савыг цонх руу шийтэн. Тэгэл ер нь л одоо тэр салааш малавч гарах бол инүүхэн ч шүү дээ ер нь. Яа. Тэгэхээр би бүр яг ингэдэ гэрнээс юм гээд амар стресстэй гэдэг болохоор би тэр нийгэмд оролцмоор байна гэдэг нь одоо тэрэндээ үе. А ингээд сайхан тайван тайлбарлаад хилчдэг ч юм уу те ингэдэг бол хамаагүй ерөөсөө ингээд нэг хэлий их хэл бүр ингээд хилч чадахгүй зохиол авчмаа санагдаж байгаа гэдэг үгхгүй ерөөсөө одоо би ерөөсөө UFC MMA-ээр явж байгаа л да. Тэгээ мэдээсээ үздэг байж байгаа бол алдсан гэж бодож байгаа ерөөсөө стресс өгшөө ари ёстой стрессээр мөнгө хийгээд алаа хийчих юм шүү.
Тэр л одоо аль нэг гэсэн чинь нэр амар тамирч мэмэрч болчих яанаа. Яаны. Таны ингээд амжилтын нууц юу вэ гэсэн чинь ерөөсөө Монгол амьдрал гэсэн. Тэгээд би ерөөсөө хүн болгонтэй зодлоно гэдэг юмэр хичээлсэн. Тэгээд яалтч хин амжилт хүрчлээ гэдэг аа. UFC-ийн тайзан дээр гарчихсан. Үс нэг ийм ажиглаж харсан шүү. Бодом. Очроо чи харсан уу? Би бас нөгөө нэг энийг бас нэг хальт зухайлгаа тэгээ зарим нь ойлгосон ч юм уу ойлгоогүй ч юм уу энэ нөгөө манай Монгол Улаанбаатар хот маань өөрөө жоохон бас нөгөө за хүүхдтэй ээлгүй нь бол тодорхой ингээд а бас хүмүүстэй хээлгүй юм аа учир нь гэвэл те эхнэр нөхөр хоёр хоёулаа ажиллаж ийж өнөөдөр лизингийнхаа ард гарах тийм одоо процесстэй болчихжээ лизинг авч ийж бид нар нэг орон сууцтай ч юм уу тэг байртай болох тийм болцоотой болчихжээ. Цалин хаанаа ч үрдгүү те. Тий, тэгэхээр одоо ингээд нэг нь л одоо ингээд магадгүй хүүхдээ хараач юм уу маа гэж суучхаар нөгөө банкны зээл маань ингээд сар болгон ингээд нэхэгдэх гээл идэг. Хоёулаа ажиллаж ижиг тэрний ард ингээд яг тухайн тухайн сард нь ингээд гарч идэг. Тийм сайхан духтаач амрахч тийм шансгүй ийм одоо ийм юу бүрлдэцэн байна тогтолцоо. Би тэрийг хэлсэн байхгүй. Энэ тал дээр хин очроо чамд ажигласан юм байна уу? Чиний ойр орчимд ийм улсууд байна уу? Юу нэсвэл энэ зовлон зөвхөн надад л байгаад байна уу? Чи энийг нэг хэлээч хөө. Аа, ерөөсөл би бодсон. Угаасаа миний ингээд ойр хавь байгаа бүх хүмүүс яг ийм проблемтэй байгаа байхгүй. Бүгдээр л лизингийн асуудалтай тийм. Банкны зээл ингээд тийм. Банкны зээлтэй. Тэгтээ хардаа. Аа, ерөөсөл энэ төгжрөл гэдэг зүйл бол зүгээр л Монгол улсын бүр ингээд бүр хамгийн гамшигын одоо хэмжээнд хүрсэн юм байна гэж би бүр үзээд байгаа хөөхгүй юу. Би хүүхдээ хөрвүүлж өгөөд хүүхдээ сургууль руу хөрвүүлж өгөөд ажил руу гайхад би 2 цаг зарцуулчихсан. Ажилласаа гараад хүүхдээ аваад гэрлүүгөө харахад би 2 цаг зарцуулчихсан. Бүхэл бүтэн амьдралынхаа нэг өдрийн 4 цагийг би зүгээр зам дээр ямар ч хэрэггүй өнгөрөөж байгаа хөөхгүй. А тэгэхэд хүн ардаа ер нь бол яг ажлын цаг чинь 8 цаг гэж ярьдаг тийм. Тэгэхдээ цаг нь бол за нэг 14-с 16 цаг чинь. За ерөөхдөө нэг 16 цаг байгаад байдаг шүү дээ. Тэгэхэд бүхэл бүтэн 4 цагийг зам дээр зүгээр хий дими тэр нэг тэг зогсолт бүр яава тийм. Тийм. Дөрв байтугай зүгээр ингээ бүхэн өдөр чингээ зүгээр ингээ зогсчдаг наац. Тэгэхээр одоо юу гэдгийг эхлэг нөхөр хоёр ажиллаж ийж нэг төгжээнд донд хоёулаа ажиллаж ийж тэр зэйлэг юу яагаад байгаа вэ? Одоо болоод нь гарч тий. А төгч тий. А төгжээгүй газар нэ ажиллах юм бол хэрвээ төгжил байхгүй бол газар нэ ажиллах гэсэн энэ зэйлийн цан гарч чадхаар байгаа вэ? Одоо ялангуяа за оф суудаг хүмүүс бол яг уу ингээд нэг гэрт ажил руугаа очиод 2 цаг буцаад ирэхэд 2 цаг байдаг юм байж. А татвар хөөцөлдөг ажилчид болонгууд л зүгээр ингээд ямар ч ажил бүтэхгүй төхөө бүр гадуур явж цайлг авдаг хүмүүс байна тий. Гадуур явж нөгөө хүрэг бараа хүрэгдэг хүмүүс байна. Уучлаар Улаанбаатар хотод бүтэн 12 цаг ажиллаад та 3 газар л хүрэлдэх юм. Ямар ч утга алга бүр. А Америкт яадаг гэсэн гэхээр адилхан төгчрн хурдны зам дээр осол гарна төгчрн. Гэхдээ явх одоо тэр нөгөө А-аас Б зүгт хүрэх одоо тэр аргууд зөндөө байна. Метрогоор явж бол. Ус онг зоор явж бол. Боноор явж бол. Тий. Гуугаар одоо гуугаар явж бол. А Америкт үдэ амьдрахад за зам төгжээтэй байна. Гэхдээ би 35 минутын дараа очих юм байна. Метроныхаа цагийг хараад би автобусын суух юм бол 45 минут юм байна. Хизээч А-аас Б одоо хүрэх замд ийм саад байдаггүй. Ерөөсөл таны сонголт байгаад байна. А Монгол тийм сонголт байхгүй. Та автобусаар явсан ч төгчрнэ. А машинаар явсан ч төгчрнэ. За дугуйтай явах юм бол юу төгчл бүр үхэ дуусна. Яг яг тий. Тэгэхэд бүр би бүр энэ одоо бүр энэ төгжээд би бүр ингэ яаж байгаа яармаг байр авцны хэлэхгүй бүр гээд бүр комдод байгаа байхгүй тий. Тэгэнгүүт л хүмүүс алхаач гээд байгаа байхгүй. За уучлаарай яармагаас зүгээр хотын төв үрэхэд 10 км 8 км зүгээр өдөрт зарцуулах бүх энерги тий зарцуулах дуусчихэд хөө. Тэгэж шүү. Алхах боломж байхгүй. Буцаад нааш 20 км алхах нь уучлаарай бүр ямар ч ингэ дархлаа байхгүй бол сүүрээд ороод ирэх алхах боломж байхгүй байх.
Яалчуд юм машин. За ингээ би автобусаар явъя гэж өчнө үзлээ. Автобус нь хизээч ирэхгүй. Ирсэн ч пиг хүнтэй. Намайг ч суулгахгүй. За тэгж хөлдөж үхэж тэгж шороон дарагдаж тэр өмнөх машины утаанд ингэж бүгчимдэж үхчихээ орон зүгээр машин дотроо зүгээр ингээд фейсбүүкээ ухаад ингээд хосорч амаг үзээ явж исэн. Бараг хийхтэй байгаа хгүй нэр юм. Тий. Тэгэхээр ерөөсөө тий, ерөөсөө хүндээ ээлгүй байгаа. Энийг л хүндээ ээлгүй хэлээд байгаа хгүй. Тий, тий. Замын төвчрлийг байхгүй болгон гэдэг бол нэрээ. Үнэхээр бүх химийн одоо таглаа олчоод байна шүү дээ. Үжээ гэдэг чинь хулгайч. За, ийм л байна да төвшөө минь. Одоо тэ хамгийн аамир наад гарч уус төр хийн гэж боддоо одоо энэ замын төвчрэл мөшрлэр. Тийш. Тэр наа чи албаар л ингэ байлгаад байгаа юм шиг санагдаад идэе надаа. Тий. Хардаа энэ подкастыг гадаадас аягүй хүмүүс сонсдог те. За, ахаал муухай юм хэлж. Наашаа ирэх гэж битгий яараа гэж. Тий. Би бол эсэргээр нь хэлдэг шв. Та нар иржээч тэнд үзэж харсан юм а. Энд байгаа хамаатан садан тэр мэдхгүй байгаа усуудаа хилжээж энэ бүгд арилнаа. А тэгхгүй бол хилж та нар ойлгохгүй бол энэ төгжрэл байсаар л байна. Таны хүүхэд ухаан ороод ирэхээр Улаанбаатар хот төгжрэл байтгал юм чи энгийн үзэгдэл болно. Эннээс гарч байгаа үр дагаврууд нь зүгээр энгийн үзэгдэл болно. А байж л идэгэн штэ гэдэг. Юу сүртэй юм гэдэг үг чин дахиад байж л ах байхгүй. Тэр сүртэн гэдэг үг гэсэн үнэн муухай хөө тээ. Харин тийо би өстө үнэн дург үн. Би зөвхөн нарман дунд нь буулгаад авмаар санагдаж тийч хэлхийг өстө үнэн. Яг ингэж гаргаж байгаа зүгээр. Би байд мөрөгч юм санагдаж. Яа. Яг л би хэрэгт хэрэгт унах үү тээ тэр гэж бодоо. Чи бие барай. Хүн тэгж муухай юу яаж болохгүй юм. Тих яг хэрэгтэй шүү дэр. Тэр шүү. Уурлуулсан байна даа гэж. Очрог ёстой гомдоосон байна дэр. Оо зам амдэрби бол нэрээ алдсан шүү дээ. Ууж байгаа уснаас авах шуур шийдэж цонхроо. Аа мөн авах шмийн чи. Тэр боогад үзийлгэн шүү дээ. Дурак гэдэг юм бэ. Утхаар л уур өгөх юм. Амар стресс ч байна. Нэрээ гадаадд сонсож байгаа залуучууд байвал наашаа битгий яараарай. За яардгүй байхад ядаж гэрийнхэндээ хилээ тэг. Аа хилээд чи нэмэр алгаа. Хилээд чи нэмэр алгаа. Би ч гэсэн энэ хилээд байж шүү дээ. Гэрийнхэндээ чи чи найз нөхдөд чи чи миний үгийг авч байгаа хин ч алга зүгээр. Тэгэл яа. Бас тэгтээ нэг аамир нэг юм бас харагдаад байгаа байхгүй юу? За. Манай монголчууд хятадуудыг тэгдэж шүү дээ. Хятадуудад айгүй муухай байгаа газар ингээд тэг ингээд амьдраад ингээд одоо төхнөөд ингээд айгүй муухай суурчдаг. Монголчууд бол бүр яг утгаараа тийм байхгүй. Бага газар амар тасан цогцддаг тийм. Аа. Солонгост очиод ямар амар ажилтдаг үлээ тийм. Аа, Америкт очиод ямар мундаг хүн болчдаг үлээ тийм. Эгэл нэг юм ингээд болчдаг тийм. Монголчууд ч гэсэн яг үндэ хэлэхэд яг Монголдо зүгээр тасчих. Энэ ядуу амьдралдаа бүр ингээд тасчих. Тийм нэг өдрийнхөө 15,000 төгрөг, 20,000 төгрөгийг аваад ингээд зүгээр ингээд амьдраад архиа уугаад тийм үхчир хиллээ хийгээд яг нэг ингээд яг л тасчих. Хэзээш дээшээ гарыг гэсэн тийм юусоо бодол байхгүй болчих. Аа. Тийм учраас тэр хүмүүс ажил хийх сонирхол алга. Өөр өдрийнхөө 15,000 20,000 төгрөгийг бие амрыг бодол тэр нэг одоо гэр оролдоо Монгол гэр дотор амьдраад нүүрсээ төлөөд зүгээр ингээд тасцсан хүмүүс байгаад байгаа байхгүй. А тэгсэн мөртлөө зүгээр уус төрч төрүүгээ хамаг бурууга чихэл тэдгэртээ нэг л их гомцсон нэг юм ялх хүмүүс. Тийм би ядуу байна, би ийм байна. Ажил хийхгүй. Тэр нэг маань богингийн жагарах ярьдсан шүү дээ, тийм ээ. Яг тэр. Тийм. Яг тэгчих. Тэгээ энэ нөгөө хүүхдийнхээ мөнгөөр л амьдарч шүү дээ. Халамжаараа л амьдраад шүү дээ. Ажил их хүсэл байхгүй. Тийм шүү дээ. Ээж аавынхаа тэтгэврийн мөнгийг авч ин хүүхдийнхээ мөнгөөр нийлэх тэтгэх юм шүү дээ. Тэгээ ажил их сонирхолгүй. Энийг өгөхө болчвол хүүе би нэг гарч нэг юм олж хийе болно үст дээ. Үг нь бол аггүй тэгээ бүр нөгөө тэр амьдралтай тасаад одоо Монгол гэр дээр дүүс одоо бүр ингээ овоохоо тасаад бүр тэгээд өгөх юм шиг байна.
Уу харин тэгээд энэ үеийн бидрээр дуусчаасаа гэж үсээд байгаа байхгүй би. Тий. Сэтгүүгийг л өөрчлөхгүй болвол тэгээд явахгүй. Ста амар муулж байна хүмүүс яана одоо болж ийнү болохгүй. Гүй гүй муулаагүй бид үннийг нь хилээд байгаа байхгүй да. Энэ муулах биш шүү манайха. Би бол тэгж бод үннийг нь хилээд байгаа юм аа. Харсан юмаа үннийг нь хилээд байгаа байхгүй. Тэгээ энэ чнээс бид яг өөрөө өөрсдөө л олж хараад засаж чадах юм байвал засаад тэгээд яг үндэ өрмөнд үлдэх хорвоод айтайхан юм үлдээлдэл гэж уриалч хэлмээр багтдаг. Энэхүү шигээр мэрэгчлийн сургуульд ор гэж хэлмээр юм шүү. Загнаа. Тий. Яа тэр гагнуурч өөрлөгч мөрлөгч юу вэ гэх юм тэр цэвэрлэгч мөрлөгч тиймстэй. Өөрөө юу хийж чадахгүй юу нь юу голоод идэг. Хөдөлмөр ажил байхгүй байхгүй гэдэг энэ хөдөлмөрийн бирж дээр зөндөө ажил байж л ингээд ер нь сэтгэлтэй хүн манай уу бол насаараа энэ тэнд цэргийн салбарт явж исэн тэтгүрт гарсан хойно нэг хэсэг манай хүртэл хийгээл явж исэн шүү дээ. Манай уу ч доктор профессор хүн шүү дээ. Аа. Гэртээ зүгээр байж чадахгүй нэг газрын жижиг мижиг хүртэл хийгээд явж исэн хүн шүү дээ. Аа. Хөдөлмөр хүнийг ингэж л хүмүүжүүлж байгаа шүү дээ яг үүндээ. Харин энэ чинь цаана амар том хариуцлах гэж юм байдаг байхгүй. Тэр хүн чинь бүрх гэр толгоолж ийн хүүхдүүд нь өчнө том болоод ачцэн би ч том болсон оюутан байж байгаа шүү дээ. Тэгж мэгж байж байгаа л манай өвч багш маг шигэл яваад идэг байсан гэртээ байхгүй. Чи хүн чинь хөдөлмөрөөр бүтээсэн амьдралаа үргэлж өөрийнх нь хөдөлмөрөөр л үргэлжлүүлж хамгаалах хэрэгтэй шүү дээ ер нь. Тэ. Бат байр суурьд нь одоо энэ нэг за би яхад нэг юм нэмж хилээд муулчих уу нэг. За муулалт биш шүү мараагай чи үнийг нэлж байгаа шүү дээ үнэнгийн нэлээд өө чи энийг бол тайлбарлах хэрэггүй юм байлээ төгшөө чи энийг муулалт мөн ч гэсэн биш ч гэсэн энийг муулалт гэж харуул чамаг юу гэсэн ч тэгнэ аха чи сайжилсэн ч юм муулалт муулж ийн гэж бодож биднес нэг юм их харсан бохоо эндээс тэр чи хүнд ингээд өөрийгөө ч юм уу те нөгөө нэг юм сүрэг байгаа талда заавал ойлгуулах гэдэг хэрэггүй юм шиг байна. Зүгээр тэнцэн л хаймаар биш. Ойлгуулах гэж орох юм бол хөшөө чи яг очроог ийдэх шиг өөрөө бас стресстэй л таарна. Тэг. Тий. Ер нь хоруул хий дээр янз бүрийн хүмүүс байна шүү дээ. Чи өөрөө л бат гэж өөрөө бат үнэн зөв гэж бодож байгаа бол тэрийг баталж л харуулах хэрэгтэй. Баталхын төлөө явж тэмцэж ч юм уу те. Тэгэхээс биш хүн болгон таалагдах гал. Одоо ёстой дээр нэр худлаа гар гэд яриад байсан. Ёстой нэг тийм худлаа гараад байх шиг байна. Тэр нэг За одоо ахад нэг юм хэлчихв би. Өнөөдөр чи сэдэн мэдвгүй бүр сайхан багч байна. Сайн чанаа тавьчихдаг байна. Би бүр пив үе задлаа тавьчихсан агч. А ти оо юма мартчихлаа штэ сая яаж юм. Таамаг гэдэг дундуур нь өөрө балан олон юм оруулж ирээд яг нэг хэсэг юм уу марцлаа шүү дээ. За би түүний ажилласан юм альч юм. За. За. За, Ипонаг хүн сургуульд орваа 6 настай. За. Хүүгийн гэрийн даалгаврыг хийлгвэ. За. Их хөрөлдлөө. Хүүгээ. Хүүгээ хөрөлдлөө. 6-ах настай нэг. Саяхан л гадаа тоглолоо, лавж дээр эрхлүүлээч гэсэн хүүхэд. Одоо ингээд гэрийн даалгавар хийгээд хасах нэмхээ бодоод одоо баруун сүүл рүү үржих уу харах уу орох гэж. За. Оо, тэгтээ ингээд нэг талыг харах юм бол мундаг байна. Аха. За, манай хүүгийн багш бол үнэхээр мундаг. Тэр олон хүүхдүүдийг бүгдийн нэг төвшөнд барьж байгаа тийм. Аха. Бүр ингээд бүр 2 сарын дотор энэ хүүхэд чинь уушаад байна шүү дээ. Оо, за за за. Бүр ингээд яг тэрийг харахаар ингээд мундаг заяа. Аха. Да, тэгтээ зүгээр ахаал нөгөө Америкийнхаа юутэл жишгээ тань л да. Аха. Аа, Америкт байдаг байхад бүр юу ч заадаг. Хүний орон бүр дууч заадаг заяа. Аха. Тэгэд энэ хоёрыг ингээд харьцуулаад үзсэн чинь зүгээр Америк бол зүгээр нийгмийн бүтээгдэхүүнийг бий болгож ирээд байгаа. Хүн бий болгоод байгаа байхгүй тийм. Аа. За, их орондоо хайртай бай. Ээж аваагаа хайр. Ингэж болохгүй те. А чи татвар төлөх хэвээр. За одоо юу гэдгийг чи амтын хайрлах хэвээр те. Ингэ бүр ингэ то бодгоосоо илүүтэйгээр бүх амттыг нэрлэдэг. Анаа, заа,
одоо шууны төрөл одоо юу гэдэг юм. Энэ хүүхдэд ингэж мэдгүй амтан гэж байхгүй зүгээр ингэж энэ дэлхийн ертөнцийг ингэж таниулаад тэ од гариг сар нар сар гэж юу вэ? Нар гэж юу вэ? Од гэж юу вэ гэдээ бүр ингэж энэ нийгмийн хүн хүн болгоод байгаа юм санагдаад идэх гэсэн байна. А энд болохоор зүгээр л зүгээр ингэж нэг юм зураг байдаг та тэ бүх хүүхдүүд ийм толгойн ийм өөр өөр дүрстэй байж байгаа багш нь ганцаархан дөрвөлжин дүрстэй болохоор бүх хүүхдүүд дөрвөлжин дүрстэй болгохтой тийм. Аа. Бүр яг тийм ингээд дүр зураг ингээд харагдаад байгаа хөөхгүй. Тэгэл ерөөсөө яг бичиж сурахын хувьд бол дуу сурахын хувьд бичиж сурахын хувьд бол үнэхээр ярих юм аалах. Аа. Зураагын настай хүүхд 2 сарын дотор зүгээр уншаа суугаад байгаа хөөхгүй. Би бүр ингээд хараад бүр ингээд өрөлтөгч шиг гэдэг бишрэгч шиг тийм. Аа. Тэгэхээр бас нэг боловсрлын нэг юм ялгаа гараад байна л да. Тэгэд би багш нас хэлсэн байхгүй юу? Манай хүүхдэд олимпиадын тэр медаль хэрэггүй, онц сурах хэрэггүй те. Би хүүхдээс өдөр болгон чи багштай дуртай юу? Чи сургуульд явах дуртай юу гэж асуудаг. Ибүнэ одоо дуртай гэж байна. Гэтэ магадгүй сарын дараа би багштай дургүй гэд хэлчихгүй хэсэл би айж. Би өөрөө улаан ойл хүүхдээсэн байхгүй юу? Сургуульд дургүй би багш нартай дургүй зүгээр ингээ үзий хаддаг би бүр ингээ ангид орохоос бүр ингээ дургүй байдаг байсан. Арахгүй шүү дээ. Багш намайг тэр хүүхдүүд нь дулаан ойлоор нь дууддаг тий. Чадахгүйг нь мэдсээр үжи самбарт гаргаж намайг ичгүүртэй байдалд хүргдэг байсан учраас би тэр сургуульд дургүй байсан. Яг тэр юм давтвтруу гэдгээс би ингээ айгаад байгаа байхгүй. Хизээ нэг өдөр манай хүү би багштай дургүй тий. Эсвэл би сургуульд явах дургүй би сургуульд явмаар гэн аава гэж хэлэхээс би айгаад байгаа. Гэтэ яг ингэж шахуулаад яг энэ байдлаар явах юм бол утгагүй. Зөв үсрээл нэг он гараад 21 он гэхэд манай хүү сургуультай би явахгүй л гэж хэлнэ. Би багштай би дөргүй л гэж хэлнэ гэж л болоод байгаа. А тэгэхэд Америкт бол Ибуна өөрөө босдог гэсэн. Сургуультай явахгүй. Одоо би сургууль руугаа явна. Тийм. Өөрөө бараг хуцаа өмсдөг гэсэн. Одоо ингэж Ибуна яг нэг Америкийн сэтгэхүүгээр Монголд ирээд яг сургуулаа тийм гэж төсөөлөөд. Бэс одоо сүүл рүүгээ ингээд ирцэрдэг байсан хүүхэд одоо бүр ингээд лацтай тэлж байгаа. Ингээд дотор тархин сэрцэн мөртлөө ээж авгаа хуураад ингээд нүдэ анаад нэг маний тэгдэг байсан да тий. Тий тий. Яг тийж хэлж байгаа байхгүй юу? Би бол тэрнээс л одоо ингээд айгаад байгаа байхгүй. Гэж сая би тэр одоо боловсрлын тал дээр харлаа. 6-ахан настай хүүхэд шүү дээ тий. Тэр одоо бас л одоо ингээл энэ ингээд нийгэм ингээд үргэлжлээд байгаа гэдэг чинь энэ нийгмийг яаж одоо ингээд зүг голдорт нь оруулах юм гэхээр яг л одоо энэ Ибуна энэ Дагна гэдэг чинь нийгмийн зүг бүтээгдэхүүн зүг хүн болж иж энэ нийгмийг одоо өөрчлөх гэдэг байгаа хэрэггүй юм. Тийм үстэй бүр үндэс ухсаагаар нь ингэж өөрчлөх гэдэг нь шүү дээ. Амьтанд хайртай байх хэвээр, байгаль дэлхийдээ хайртай байх хэвээр тий. Ядчил зүлгэн дээр гიშгэж явж болохгүй. Энэ зүлэг чинь урах гэж ийм ийм процесстэй байдгийм аа гэдгийг тэр хүүхэд ойлгох ёстой байна. Тэрнээс чинь тэр хитэн үсгийг холбож уншаад 6-аас 4-ийн тоог асаад 2 болгодгийг тэр хэрэггүй. Тийм. Үндэ хэрэггүй бод учраас. Одоо ингээд манай тэр 10 жилд нэг мундаг олимпиадад төрүүлээл 1-2 дугаар байрыг аваад байгаа мундаг хүүхдүүд одоо сайхан амьдрах таа. Байхгүй шүү дээ. Байхгүй нэрээ. Тэгэхгүй би бүр одоо ингээд бүр ингээд эхнээс нь эхлэмээр байгаа хөөхгүй юу? Бүр яг ингээд нэг юм нэгдүгээр ангийн боловсрал, цэцэрлэгийн тэр боловсрал бүр ингээд тэрэнд нь анхаарал тэр хүүхдүүдтэй ажиллаад тий. Бүр ингээд тгийж явна. Тэрнээс чи би одоо ингээд өөршгөө нэг 32 настай нэг хөвшин төгзөгт ингээд үг хилээл болохоо шанаадаж аваарч ойлгуул тэр ойлгохгүй. Наас тэр ингээд төмснүү төмсөрөл үлдэн харин тэдний хүүхдүүдийн л тэр тэнэг төмснүү төмс биш олгоосоо л гэж хүсээд байгаа байхгүй тэр хүүхдүүдийг л өөрчлөмөр харин тэгэл нөгөө нэг нөгөө төрүүний миний нөгөө яриад исэн юм чил байхгүй энэ дэнсэн дээр бид нар хүн чанар те энэ сайхан сэтгэл хүн байхын утга учирыг л илүү их жин даруулах юм бол энэ хөөл дөрмөр зохицуулдаг юм байхгүй болж энэ хүн чанар ядчил тэр зүлгэн дээр гიშхгүй гэдгийг гიშгэж болохгүй эн чи ийм юм процессд ургад юм а гэдгийг багаас нь ойлгуулчих юм бол тэр зүлгэн дээр гიშгэх одоо зүлгэн дээр гიშгэх байхгүй зүлгэн дээр чи замын хажуугаараа гараа шээж штэ тэнд шүлсэн айж тийшээ гараа бөөлж штэ тий. Гэхдээ тэгэхээр чин
хүүхдээ шууд гаргаад тэр зүлгэн дээр замын хажууд баалгаж штэ тий. Тэгэхээр чи нөгөө хуйл дүрм чин ингэж болохгүй тэгвэл чамаг торгоно гэдэг юм чил жин дараад эхлэхээр л нөгөө хүн чанар гэдэг юм байхгүй болоод дээшээгээ яваад алга болоод байгаа байхгүй тий штэ. Одоо ингээл Америкт за одоо юу гэдэг тэр 5 6-ахын настай хүүхдүүдэд ингээд зуны гэрийн даалгавар гэхээр одоо цэцэг ургуулж ирэх юм явуулчихдаг тий. А манайх бол ул ингээд зуны даалгавар ингээд л зүгээр ингээд за энийг бод тэрийг бод ингээд баах юм гээд явуулчихдаг. А яагаад тэр хүүхэд цэцэг ургуул гэж байна вэ? Тэр хүүхэд чинь цэцгийг яаж ургуулдгийг бүх процессыг харж штэ тий. Дараа нь тэр цэцэг надад ямар хэрэгтэй юм? Ургамал гэж надад ямар хэрэгтэй юм? Энийгээр чинь би амьсгалдаг юм байна гэдэг зүйлийг ингээд ойлгоод бүр ингээд байгальтайгаар л ингээд нэг юм. Тэ? Харин наадах чил одоо яг ерөнхий боловсролын суур мэдлэг дээр л яг суур ингэж өгмөр санагдаад байгаа юм. Одоо тэр зүс маань нэгдүгээр ангиас нь эхлээл тийм байгаль ихтлхий гэж ээжийгээ хайрлна гэж үгсүүг аавыгаа хайрлна гэж үгч байгаа. Энийг заамаар санагдаад байгаа юм. Өө тэр 35 үсийг холбож молбож тэр тоо бодож модох нь тэр дараагийн асуудал. Эхлээд суураас нь эхлээд зөв хүн болгоцны дараа зөв хүн болгосны дараа нөхөө хүүхдч хүссэн үсээгүй би нэр уншиж бичихгүй л бол энэ нийгэмд чинь би болохыг цаашаа явахгүй юм байна гэдэг мэдээ хүссэн үсээгүүд чинь айгүй сайн сурах шүү дээ. Тийш. Тэгээ багаас нь дөнгөж ухаан орсон нэгдүгээр ангиас нь залхаагаал нөгөө юмыг үзий ядуулаад ихлүүл тэгэл биш болоод ирж байгаа юм л та. Одоо ингээд яг энэ дээр ингээд анзаарах юм. Одоо ингээд бид нэр ингээд найзуудынд очиод ингээд хоолмол идэв шүү дээ. Тэгэхээр ингээд за хүүхд нь ингээд онцурдаг гэж байгаа байхгүй юу? Тэргүүр ингэж гайхуулж байгаа байхгүй тий. За миний хүү тэр дууг дуулаа үзүүлчих. Тэр англиар шүлгэн уншаа үзүүлчих гэдэг гээл тий. За аалгаар шүлгэн уншаад үзүүлчих. За миний хүү дидиг тидэр үржүүл хэд хэд гарах уу? Дээр мундуг байгаа азгэлт гэж байгаа байхгүй. Бүр ингэж дата бүр сонь санагдав. Тэгэхэд манай хүү тэгж байгаа байхгүй. Аава халимч нь ингэж тий уушигтай тэгээд далаад одоо юун дээр гараад амсгаа авчаад буцаад ааши ордгоо штэ гэхэд яа that's my bro гэж хэлмээр санагдаж байгаа байхгүй тий. Бүр ингээд байгаль бишлээдгээ бүр ингээд бүр тэрийг ингээд мэдээд байгаа байхгүй тэр хүүгээд тэр үржих хуваах яг үнэхээр хэлэхэд бид тэр амьдрал дээр юм үржүүлж боддөг юм уу? Тэгээ нэг үржүүлчих юм гарч ирэл тооны машина гарч ирэлдэг. Үржүүлтгэл өстэй. Тэг нэг хасах нэмэх одоо нэг уншиж чаддаг байх л болчиход байна. За ийм л байна да төгшөө минь. За төгшөө түрүүн юм хэлэх гээд исэн сансуу. Санснуу. Гүй ээ би та хоёрыг ягаад бүр уйраад үйж штэ. Бүр уйраад үйж штэ. Үнэн очроо би ярьж байгаа ер нь үнэн шүү. Би бол очроотой 100% санал нэгтэн. Санал нэг л байна. Хүнээ бүтээч чадаагүй шээж одоо тэгэд нэг баха эрэхтэй эрэггүй хичээл үзээд энэ бала эдийн их сургуулууд ч гэсэн бүгдийн ер нь бүх юм шалгалтанд л орчмор санагдаад идэ. Одоо их сургуулиудыг бүхэн одоо өөрөө санснаар болдог бол би Монгол жолооны үнэлгээтэй бүх хүмүүсийг дахин шалгалтанд оруулмаар санагдаад идэ. Механик машин дээр. Тийш. Тэгээд ёстой авралгүй унгаах нь унгаагаа тэгэл яавал бас нилийн эдэн машин багсгахаа. За бурхан минь зүгээр замын төвжрлийг л багсгадаг. Тэгээ энэ залуучууд чинь 21 он гарах ерөнхийлөгч багсан шүү дээ гшөө. Одоо тэр одоо иргэдийн төлөөлөгчд багсах юм биш үү? Тэд нар чи багсахнаа гэж гарч ирсэн шүү дээ. Тийм шүү дээ. Тий. А багсангийн хэлсэн юм уу? Тий. Хэлсэн. Тий. Бурханд найцснаас тэд нартээ тэднийг ажилуулвал илүү багсах нь найдвартай байх. Яг зөв. Тий. Тэднийг шахах л юм тий шүү дээ. Ерөнхийлөгч урдуур ороод юм ярьсан юм шүү хэлэх гэжсэн юм. Одоо ингээ хүмүүс чи за ерөнхийдөө хийх юм байна гэ нөгөө хэдэ шахаха болчих үү. Энэ залуучуудын чинь амьдрал ерөөсөөр тэр чигэрийн төвжил донд зүгээр ингээ дуусч бүр мөнхрөөд бүр юучих боллоо. Гэхдээ дүүгүү тэгэд амьдрал нь өөрөө наа чи хүн хэлсэн илүүгүй шахаад байгаа юм шүү. Наадгүй шин ч гэсэн адилхан тэр дотор хөөх юм дан төвжрөө зогсч яадаг байл шүү дээ. Оо дараа нар чи өгшөө. Нөгөө юма хангинуулаад алга болоод өгш шүү дээ. Рокасаад уу. Тэ нөгөө цагдаа нараараа бидтрийг холт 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 гэе холдуулаад тэгэл хажуугар сүм сүм гэл. Инэдэг гин хөөе. За яг уу төрийн гурван өндөрлөгч нь төрийн гурван өндөрлөгч нь бол шууд майка асаад шууд явчихсан штеп.
бусад мөнгөтэй хүмүүс ч бүр татуулдаг юм. За би тэрнээс баран дөрүн замаас тийшээ явж өшөө наатаха татуул гэхэд бүгднийг нь хааж байгаа зөвхөн тэрийг нэг татчих тэгж явуулдаг гэж байна шүү дээ. Амар аваад. За тэрэнд нь азар би байвал татагдаа цайхан явна. Азгүй нөгөө талд нь байвал таг хүлээгээ зарчихсан да ерөөсөө. Оо цац. Алж байгаа юм зүгээр дураккод нэр. Тэгээд нөгөө ингээд нөгөө цагдаа нар чи ингээд явуулаад гэрэл асаж ирсэн явуулаад гэдэг нь тийм. Явуулаад гэдэг нь тийм учиртай. Тэр дунд чинь нэг байкан нөхөр нэг их мэдлэлтэй нөхөр байж байгаа байхгүй юу? Аюултай гоо зүгээр. Тэр игмент нь харин би зогсчих юм уу? Далгинд нь сайхан явах гэдэг шүү дээ. Ер нь та нар анзаараа л агараа заа юм. Аха. Ордноос зайсан хүртэл ер нь байнгын татдаг юм да. Аха. Анзаараад зогсохгүй. Төнгөдлөө нөгөө наан цаанаас ирж байгаа нөхдөд чи бүгд таг зогсчих юм. Тэгэл нөгөө яармагч ингээ бүү нэг юм. Дүнэрт юм байдлаа. Тийм. Дээрэс нь хэлэхэд яармагч бит тий байраагаа гэж байгаа шүү дээ. Окей. За за бид нар ч өөдр нэг сэдв үгүй яах вэ? Тус туртаа сэдв хөндөөгүүч гисэн. Одоо яг байгаа Монголд байгаа үнэн төрхүүдийг сэдв болгож гаргаж ирж ярьлаа. Тэгээд та бүхэн бас өөрсдийнх үзэл бодлыг хуваалцаарай. Тэгээ энэ дээр санал нэгдэхгүй юм байсан ч болно, санал нэгдсэн ч болно. Бид нар заавал бидэнтэй нэгдэрэй гэдгийг бол хэлэхгүй. А гэхдээ нөгөө төвшөөгийнхөө хэлсэн алдарт үгийг бас хэлмээр байна. Зүгээр өөрийнхөө бичиж байгаа юмаас өөрийгөө хараарай л гэж хэлмээр. Ямар гоё хэлээ бэ те. Тэдчнээс өөрийгөө олж хараарай гэдэг. Тэр л их хэрэгтэй юм шиг санагдлаа. За тэгээ төгсгөлт нь төвшөө та хоёр маань юу хэлмээр байна? Аа за би нэг бас нэг ганц юм хэлж саяны хэлсэн үгтэй холбоотойгоор. Аа ямагт одоо юу гэдгийг одоо ямагт нэг юм ямарваа нэг юм ерөөсөй байрын сольж нэг харж үзээрэй те. Хэрвээ одоо юу гэдгийг би хэрвээ төвшөө дөлгөөний оронд байсан бол гэдэг талаас нэг би яах байсан бэ гээл те. Тий. Зөвхөн чи одоо ингэдэг доор коммент бичиж байгаа хүмүүс бол зөвхөн өөрийнхөө талаас хараад байгаа байхгүй юу? Аа. Үнэхээр ингэдэг өөрөө хүүхдээ хараад те ингэж байгаа төнгөтлээ а та нар ягаад өөрсдөө хүүхдээ харж болдог юм? Яг өөрийнхөө талаас яриад байгаа байхгүй юу? Нөгөө талаас хэрвээ би төвшөлдөлгүй байсан бол гэдэг талаас нь ч юм харж бас нэг үзэж ингэж юм ингэж нэг тунгаа гараал гэж хэлмээр. За би нэг юм л хөө. Тэгээ. Бүсгүй минь чи инэмсгэлж яваарэ гэж хэлээ да би. Ааха. Тэрнээс ш тийм муухай үг битий хэлж яваарэ гэж ба. Тэг тэр мэрийг яахгүй өөртөө бодно. Зөв нь бол би эмгэгтэй өн бүсгүй минь чи инэмсгэлж яваарэ л гэж хэлээ да. Одоо өөр юу хөвдө тийм үст. Тийм ээ. Амьд явах гоё штэ. Ааха. Тэг. Тэгэл хүн болго өөр өөртнийхөө орол тэгэл өөр өөртнийхөө л амьдралыг туулна тэгээд хизээ нэг өдөр юм а хүртээ. Тэгээ хизээ нэг өдөр хүүхдэд харуулах хэрэгцээ бас гарах л байлгүй дээ. Аа. Тэ. Тийм бэ. За тэгээ ямар ч байсан та хоёрын ихлүүлсэн энэ маргаан би бол зүгээр яг нөө ихлүүлсэн өнцгөр нь бол хамт зогсож байгаа гэдгээ дахин хэлмээр байна. Зөв. Би бол энэ зөв гэсэн талд нь зогсож байгаа. А гэхдээ яг тэр дотоод юм уу минь би нарийн сайн мэдэхгүй болохоор одоо юу гэж хэлэв дээ тий. Яг уу энэ зүгээр энэ нийгмийг энэ хоёр хүний хоорондын маргаан юм шиг мөртлөөсөө энэ нийгмийг чи ингээл бүтэнээр нь харуулж юм. Та нар тэр сошиал ертөнцөө ч өөрснөө харцгаа маргааныхаа хоёр талдаа гараад чарцгаа тийм ч үстэй. Ийм л байна юу нь болвол. Энэ нэг нэг доромжилж байгаа бол тэр чи өөрөө л гэж хэлээ да одоо тэр өөр яах. Тэгээ одоо бүсгүй минь чи нэмсгэлж яваараа гэж дахин хэлээ да. За. За ингээд ирчүүд ийхүү ярьсан байдгаа энэ төрөөр өндөрлчээ. Дараагийн ирчүүд ийхүү ярьсан байдгаа гурван гал ассан сэдв хөндөж ярилцголно. За баяртай. За бакаа.